Шинжлэх ухааны академийн хил зохиолын хүрээлэн 40 гаруй ажилтнтай нэг үеийн залхамж халаа болох залуу боловсон хүчнэр хомс байсан энэ газар харин одоо хийж бүтээх эрч хүчээр дүүрэн залуу боловсон хүчнэр хүч сэлбжээ. Тэдний нэг Баатар Жовын Мөнхбаяр 1996 онд Цагаан лавай багшийн дэд сургуулийг Монгол хэл уран зохиолын багш мэргэжлэр төгсжээ. 2000 оноос эхлэн шинжлэх ухааны академийн хил зохиолын хүрээлэнд эрдэм шинжилгээний ажилтнаар ажиллаж эхэлсэн. 2006 онд 20 дугаар зууны уран зохиол судлал, баримтат туужин хөгжил төлөвшөлт сэдвээр эрдмийн зэрэг хамгаалсан түүний хувьд энэ салбарта ихийг хийж бүтээх хүсэлтэй. 600 хуцастай. 600 хуцас чинь манай одоо нэг уран зохиол судлалд бол харьцангуй баг гэдэг юм уу? Хууч уламж сайтай мөртлөө энэ цаг үед бас нэг багассан ийм судалгааны чиглэл харьцуулсан уран зохиол судлалын чиглэл юм болов уу гэж ингэж хардаг. Тэгээ энэ чиглэлээр бол цаашгаа утга зохиолын онл харьцуулсан уран зохиолын чиглэлээр цаашгаа ажиллах ийм бодол байна. Мөнхбаярын хувьд сүүлийн 4 жилийн хугацаанд гэтэл ганц сэдэвт зохиол 6 бичжээ. 600 хуудастай 50 хэвлэлийн хуудас бүхий Монголын уран зохиолын тайлбар тул гаргасан нь салбартаа ихээхэн үнэлгээ авах бүтээл болсныг хамт ажиллагсан хэлдэгэ. Үеийнх нь мэрэгчл нэг залуус бизнес хөөгд явж байхад өөрийн мэрэгсэн ажилдаа үнэнч үлдэж мөнгийг мэдлэг болгохоор зорж яваа нэгэн. Дэлхийн жишгээр бидний хийж байгаа ажилтай адилхан тэнцээ сууж байгаа ажиллаж байгаа хүмүүсийн цалинтай бол харьцуулан зөөрлөх аргагүй. Аа мөн одоо ихтэй сургуулийн багш нарын хийдэг одоо адилхан одоо ийм ажилтаа өөрсдөө жишээ юм бол бас зөөрлөх аргагүй. Энэ үүднээсээ бол мэдлэг чадвартай залуучууд болсон хүчин бол харьцангуй цөөрсөн байж болно. Аа сүүлийн үед харин эргээд наашлах хандлагатай болж байна. Ягаад гэвэл эргээд нөгөө мэдлэгээр мөнгө олж байгаа одоо мөнгө хийж байгаа одоо тэр инновац гэдэг гэж хэрдэг. Энэнд одоо их гол оролцоо оролцож байгаа хүмүүс бол шинжлэх ухааны салбарын, шинжлэх ухааны академийн харьяа хүрээлэнгийн салбарын эрдэмтэд судлаачд одоо сүүлийн үед гарч ирэх болсон. Шинжлэх ухааны салбар гэдэг улс орны хөгжлийн хөтөж байгаа учиртай. Эдийн засгийн өсөлт, эрүүл мэндийн салбарын шинжилэлтгээд бүгд шинжлэх ухааны наривчлан судалгаа шинжилгээнд үндэслэн бодлогоор явагддаг. Тэгэхээр хөгжлийн хөтөж болсон энэ салбарт ажиллах залуу боловсон хүчнийг дэмжиж хөгжлийг зөв зам руу залах хэрэгтэй.